Ready? Эндээс бултар чадахгүй. Ой, өнөөг их чи хардаа. Очиж бари. Hey.
Тэр мөн байж тал. Тэр мөн байж тал. Хан. Тэр тэн байгаа юм. Ямар нэг юм харуу. Тэр харагдах хүл байна. Тэр зэрэмстэй бэ? Дараа мултар чадахгүй. Тэр мөн байж таарлаа. Ой, өнөөг их ч хардаа. Доошо, доошо. Доошо. Айда. Хэцээний явчжээ. Are you cowards?